Өмгөөллийн тухай хуулийн 8 дугаар зүйлийн 8-6-гийн 3 дахь заалтыг бол хүчингүй болгоё гэд хууль санаачлагчаас орж ирж байна. Гэхдээ яг нэг судлаад үзэхээр 2022 оны 2 дугаар тогтоол үндсэн хуулийн цэц дээр яг энэ 8-6-гийн 3 дахь заалт бол үндсэн хууль зөрчөөгүй маа гэсэн дүгнэлт бол дунд суудлын хуралдаан дээр гарсан юм байна. Та тэрийгээ сайн мэдж байгаа хаа. За, тухайн үед 2022 онд улсын их хурлаас төлөөлөөд мөнх оргил гишүүн очиж бол одоо оролцсон бэлээ. Тэгээд дунд суудлын хуралдаанаас үндсэн хуулийг зөрчөөгүй гэсэн дүгнэлт нь гараад, тэгээ одоо энэ 2024 оны 9 сарын 4-нд их суудал яг энэ асуудлыг авч хилэлцнэ гэд тогтцсон байгаад, их суудлын хуралдааны хүлээж авах явцад одоо улсын их хурлын гишүүд бид нар энэ зүйл заалтыг нь аваа ичиж болох юм уу? Тэгээ одоо миний ойлголтоор бол үндсэн хуулийн цэцэдэл Монгол улсын хамгийн шилдэг хуульчид бол байх ёстой. Тэгэхээр тэднийхээ ядаж энэ хуулийн одоо үндсэн хуулийг зөрчсөн хэсэг, тэр дүгнэлтийг нь эцэслэн авахыг хүлээх ёстой л гэж бодоодох юм. Энэ дээр та бас нэг хариултаа өгнө үү? За, яг энэ 2022 оны 2 дугаар энэ үндсэн хуулийн цэцгийн дунд суудлын хуралдааны яг энэ тэмдэглэлийг нь уншаад үзэхэд яг энэ 8-6-гийн 3 дахь заалтыг боловсронгуй болгох нь зүйтэй байдлаар мөнх оргил гишүүн ч гэсэн өөртөө өөрөө бас тэмдэглэж үлдээсэн байлээ. Тэгэхээр энэ даалгавраа хийгээд 8-6-гийн 3 дахь заалтыг боловсронгуй л болгох ёстой юм шүү. Яа, за, та заавал их суудал хуралдахаас өмнө энэ заалтыг бүр аваад хайчий гэж үзэж байгаа юм лоо. Энэ дээр хариулт авъя. Өмгөөллөөр үйл ажиллагаа явуулъя гэж байгаа хуульчдын хувьд бол байнгын одоо хүнд хүндрэл учруулдаг, шалгалтанд орох боломжгүй байдлыг үүсгэдэг ийм заалт байгаа даа. Их хурал өөрөө одоо гишүүдийн зүгээ санаачлаад энэ хуулийн заалтыг хүчингүй болгох энэ боломж нь бол байгаа. Ингэснээрээ хэрв одоо яг маргааны гол зүйл болж байгаа энэ заалт маань хүчингүй болчих юм бол үндсэн хуулийн цэц дээрх маргаан үргэлжлэхгүйгээр зогсох боломжтой гэсэн үг.